Газар шүү дээ. Наран талдаа цонхтой. Энд хоол идчихмээр байна шүү. Сайн байна уу та? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Аа, сайн байна. Та ингээд манай үнэн тасархай үлэмж сайхан зоогийн газар орж ирсэнд маш их баяртай байна. Юу гэнэ? Үнэн тасархай үлэмж сайхан зоогийн газар. Яасан айхтар нэртэй. За. Юу менюг аваад ир дээ. А, меню энэ байна л да. Энэ меню чинь юм. Харин тийм л дээ. Хүмүүс ингээд нөгөө хулгайлаад аваад гарчдаг байхгүй юу? Тэгээ бид нар ч гэсэн ер нь бие сэтгэл мах бүх ингээд бодиороо ингээд хүмүүстэйгээ ойрхон ингээд үйлчлэхийн тулд ингээд ийм бичсэн юм л да. За яас. Эвгүй онгүй наа чи. За, энэ хоёр дахь хоолыг бичсэн энэ юм уу? Цаадах нэгдүгээр хоол. Аа, за. Энэ юм гэнэ? Гашгирч байгаа баатрын баруун чихний мүзүү. Яасан юм бэ? Уучлаарай, энэ хоол дууссан байгаа. Тийм үү? Аа, за. Энэ юу? Хурдан морины туурайнд наалдсан тоосон цар. Энэ өстө сонин хоол биш. Энэ энийг бас дууссан байгаа. Ерөөсөө өглөө эрт гараад дууссан. Энэ юу? Нойрсож буй гүнжийн баруун эмгэний махир төмөр гэнэ. Би энийг авъя. Бас дууссан байгаа, уучлаарай. Өнөөдөр хоол Тэгээд ямар хоол вэ? Манай тогоочийн нэрийн хоол байгаа энэ. Үлэмж тансаг үнэн сайхан зоогийн газар гэх. Оо, за. Энэ тэгээ ямар юу юу байх вэ дотор нь? Хяам байгаа. За. Өндөг байгаа. Будаа байгаа. Дахиа байгаа. Төмөс мах. Наач тэгвэл ерөөсөө бүр юм комплекс хоол юм биш үү? Наадах чи авч. За, баярлалаа танд. Та нэг 10 секунд хүлээх үү? Хүлээе хүлээе. За, баярлалаа танд. Нэг иймэрхүү үйлчлэмээр тийм зоогийн газар дээр. Тасархай үйлчилж шүү дээ. За, энэ сэрээ сонин. Үгүй юу вэ? Хөөе. Уучлаарай. Салфеткаар ороод тэгвэл юу? Харин тийм ээ, манайх бас нөгөө хүмүүст ингээ мэдээллийг өгөх журмаар ингээ нэг валютын ханш манш бүх юм ингээ байгаа юм л да. Тийм учраас ингээ сонинд ороод тийм. Дөрвөн компани эрхэлж Иерусалим Палестины удирдагч яасан. Уучлаарай, би хоолнд авч байгаа. Аа, за тэгээд бас хүмүүс нэр янз янзын сэтгэх юм. Нээрээ зүгээр ч юм энэ чинь хоол идэхээс юм бэ. Уншаа. Дараа нь нэг бат ялчих чинь. За, таны хоол бэлэн боллоо. Аа, за баярлалаа. Та сайхан хооллоорой. Үгүй яасан бага борцтой би бол чинь. Оо, таныг нөгөө ажилтай бас яаж чаж магадгүй гэж бид нар багаар хийсэн. За. Өдрийн зам. Хой. Уучлаарай нааштай. Уучлаарай, та яасан? Уучлаарай, энэ тахианы хөл нь яагаад юм богинохон байгаа юм? Та ямар тахиатай бүжиглэх гэж байгаа вэ? Урт богино ялгаа юу байх вэ? Уучлаарай. Ярьж хэвчээ юм л та. Тэнийг юм асууч юу? 2000 биш. Хой! Хой үйлчлэгч! Хүмүүс сонин юм чи. Уучлаарай, та яасан? Уучлаарай, энэ цогц хоолгийн үсттэй тий. Тэгээ яагаад ингэж хяамын ингэж тусад нь 2000 төгрөгөө гээд үнэлсэн байгаа. Наад чи өөрөө сургуультай гахаа байсан юм л да. За, уучлаарай. Одоо мах нь хаана байгаа юм? Махтай хоол гэсэн. Хой! Үйлчлэгч! Уучлаарай. Би чи нөгөө бүх юмны комплекстэй гэсэн чи мах нь хаана байгаа юм бэ? Чи махтай хоол гэсэн чи зөвхөн төмсөө аваад ирсэн. Манай гурав төмсийг сэддөө мах нь байгаа. Яах гээд байгаа юм бэ? Яаж доромжлоод байгаа юм бэ? Уучлаарай, яасан та? Юу яасан гэж? Та нар яагаад байгаа юм? Би махтай хоол гэсэн болохоос ямар төмсний доороос ухаж гаргаж ирж мах идэх юм. Харин тийм ээ, уучлаарай. Тэр тогооч бол удаа тэр. Тогооч гэдсэн нүдэ гэртээ байгаа. Аа? Гэдсэн нүдэд гэртээ байгаа. Тэр үйлчлэгч нь яасан? Шинжилгээ өгөх явсан. Хаа? Халдвар. Чи Би тогоочийн нөхөр. Хөөх яа. Юу юм бэ? Тэр эрхлээсээ дуудаад тэр уулзах. Ямар яа? Урд талын зоогийн газар хоол идэж байгаа л та. Аа? Тий. Уучлаарай та. Болсон. Уучлаарай, би энэ чинь буцалсан халуун ус гэсэн шүү дээ. Манай карантинд болсноос халуун ус хойж идэх юм бол. Ээ, юу гэдэг вэ? Та манайхад дахин үйлчлүүлээрэй. Би бүр үйлчлэхгүй..